Сайн самаар хашимчлэгтэй тавтамж энэ удаа амжилтанд хэлээ. Аним Warriors гэдэг тоглоом тоглож үзгэнэ. За тэгээд тоглоом тоглож ирсэн байна. Өөр нэг тоглоом. Зөвхөн энийг л энэ тал үзсэн байл та. За нэг шинэ апдейт гарсан юм шиг байна. Апдейт. За яах вэ? Энэ нэг Дэвид Аним Champions гэдэг тоглоом. Тим юу тоглоом их төстэй юм шиг санагдав. Би тоглож үзсэн. YouTube-с биш үзсэн. Энэ гоё юм шиг үлээ. Энэ яг дүнгиж эхэлж байгаа тоглоом юм байлаа. Вот так. А ты трёс не отпуск. А, эндээс мөнгөөр юм татах юм шүү дээ. За нэг ачив. Create нэ. Үгүй яах вэ? Одоо түрийний бий завтар. Хээ, надад ч шинэ. Энэ нас хүмүүс нэлээд тоглож байгаа юм шүү дээ. Би нэг түрүү харахад чинь хэдтэй байлаа. 30,000 байсан. Тэгээ орж ирэхэд энэ апдейт нэг дүн шиг хийж байгаа болохоор хүмүүс аюул их яаж сонирхож орж тоглож байна. За чи дахин нэг бач зэрэг бач. Хэд гэрэл. Энэ яаж вэ? Боос минь юу нэ? А энэ квест авчих юм шүү дээ. За. Доод 10 доод тусчих. Тэгэ манай доод гэс 10 басчих. За тэгээд та нар арай жоон про болсон юм байна гарч байна. За тэгээд бичлэгтэй хийсэнгүй багийн тоглоом тоглосоо тарлаа. Тэгээд нийт тоглоом зарцуулсан цаг нь 8 хоног тоглосон юм байна. Тэгээд одоо яах гэж байгааг гэвэл би нэлээд хөргөнд энэ тоглоомыг тоглож юмнууд нэлээд авсан. Тэгээд энэ тоглоомыг сонирхож орж ирэх жоохон байвал тийм хүмүүс жоохон дэм болох зорилгоор юмнуудын товчон тайлбарлаад өгье гэж бодлоо. Тэгээд одоо ярих гэж байгаа зүйлүүд нь болохоор арал болгон дээр байдаг юмнууд байгаа шүү. За тэгээд энэ Warrior Nomad гэсэн энэ болохоор арал болгон дээр 3 шиг байгаа. Тэгээд Legendary болон Mythic энэ хоёр Warrior маань битгийгээр унжилж болно. Эсвэл азар шууд унаад их боломжтой. Тэгээд арал болгон дээр өөр secret үүдтэй. Тэгээд тэр нь болохоор үнэхээр амар хацтай гэж secret үүд нь болж байна. За тэгээд quest. За quest болохоор арал болгоны quest-үүдийг даалгавар нь болохоор 3 quest гэсэн баха. Эндээс болохоор моментууд авч болно. За энэ моментууд авчихна. За тэгээд мэдээж арал дээрээ гэж амьдлах үгүй шийдэх хэрэгтэй. За тэгээд red. За энэ red болохоор одоо би энэ улаан төлхөөрөөр найдаг ороод дуусгах хийгээд дуусах шүү дээ. 18 минутын дараа дахиж их боломжтой тийм хугацаатай юм биш шүү. За тэгээд key нь болохоор одоо арал болгоны red rod key нь болохоор энэ боссууд дээр байдаг шүү. За энэ жижиг боссууд дээр байдаг. Жижиг босс том боссууд дээр байдаг. За тэгээд энэ арлын босс жижиг босс шүү. Том босс нарийн өөртөө амар юм байгаа. За тэгээд энэ дэр нэг зөвлөх юм гэвэл би одоо жишээлбэл одоо тэр доор ч юм энд ч юм нэг зэрэг дээрээ тоглоод байсан бол би тэрийг одоо энэний зорилгыг ойлгосон. Энэ болохоор одоо энийг ингэж хийж чадаад энэ хүрээ надад энэ хүрээний гадна гарахгүй энэ дотор ингэж юмар ингэж автомат нэгээд. Ер нь тэгээд энэ боссоо устгах зорилготой. Энийг ингэж энэ боссоо устгаад мөнгө олоод энийг Warrior авах зорилготой. Ийм юу багш. За энэ хэсэг байгаа шүү. Дараа нь болохоор арал болгонд л шилждэг. Одоо тэр цаан портал гэдээс энэ одоо яг юу гэж хэлмэлээ. Greystone гэнэ. За энийг болохоор 3 шиг quest биелүүлсэн. Энэ арлын quest-ийг биелүүлснээр зөвхөн энэ арал руу шилжих боломжтой болж байгаа шүү. За энэ Carrot quest-ний босс нь энэ арлын том босс. Энэ том босс нь болохоор жоохон арал болгоны олгож байгаа хэцүү газар гэх юм аа. За энэ болохоор энэ нуур дээр байгаа шүү. За энэ болохоор 15 саяжтай. Дөнгөж энэ арал дээр байгаа бол энэ босстой ер нь байлдаа дими энэ цагийн гарц шүү. Энэ 3 4 арал руу ороод зэргүүдийн нэлээд сайн болгож тэгжиж одоо энэ арлын боссыг устгасан тийм. За хоёр дахь арал. За хоёр дахь арлын одоо энэ портлын бас энэ портал руу шилжих одоо quest том боссын заадаг юм. Энэ болохоор энэ биш тийм. Капсулаас миний харж байгаа зүйл явж байгаа. Энэ пэйжийн дэвид дээр багш та. За тэгээд эндээсээ сайхан мэдээж чөлөөтэй бардаг болсон үед л ирж энэ боссуудыг устгаарай. Тэрнээс бол дими жижиг боссууд устгахыг гэсэн тийм шүү. За тэгээд red med бас сая яриад гэсэн чинь юу хийх вэ? За энэ аралтын шин зүйл нь за ийм юу байгаа level хэсэг юм байна. Энэ нь болохоор за Warrior-ийн level X гэж болно. Эсвэл inventory-г орлоо relic колон. За тэгээд хувцснууд чадвар өгдөг хувцснуудаа level X гэж болдог байгаа шүү. За тэгээд ингээд level X гэж авчихна. Тэгээд энэ level X юм гэсэн. За дараа нь treat хэсэг болохоор treat нь би заадаг ч лөө. За энэ энд шууд ингээд ороод итгүүлэх боломжтой. Заавч энэ хүнд ирээд ярьж тэгжиж нээх боломжтой. За санийхаа ороод өгсөн нэг юугаа сонгоод за энэ дээр одоо star гэдэг байгаа. Star юм уу? Одоо treat дээр ингээд treat-ийн үлээ. Treat дээр л яач. Энэ хоёроо нийлүүлээд draw хийж гэсэн үг. За тэгээд эндээс миний зөвлөх 3 нь болохоор энийг унаал чим амар болно гэсэн үг. Бүр амар болно гэхдээ энийг хамгийн best юм дээр л аваарай. Warrior дээр. За энэ place lock нэмж. Энэ болохоор star гэдэг байгаа шүү дээ тийм. Star гэд байгаа. Энэ нь болохоор
Одоо энийг нээж явах үед миний одоо таваар нээж байгаа шүү дээ тий. Энийг 6 мургаа болоош нэмдэг гэсэн шүү дээ. Тэгээд энэ болохоор яг яаж нэмэх аргууд нь болохоор Roblox шууд нэмж болно. Байх бол одоо энд харагдаж байгаа энэ pages гэдэг энэ дээр одоо минийх энэ хоёр болохоор нэмэх нэг гэж байгаа шүү дээ тий. 3-аар нээдэг эхэлдэг тий. Тэгээд саяны хоёрыг аваад тэгэхээр таваар нээж байгаа байхгүй тий. За саяны хоёрыг дараа ханаас авах зааж байна. За тэгээд юу ч муу байвал ер нь энэ Twitch чинь ер нь муу байвал энэ дэс энэ миний хавцан гэдэг. За хаб хэсгээр ороод ирлээ. За хаб хэсгээр нөгөө миний яриасан pages гээд тэрийг авах юм энэ хүнтэй ярьж байгаа. Quest биелүүлж за quest биелүүлж одоо энэ any work for me гээд одоо энд доор харагдаж байгаа дөрвөн ширхэг pages-ийг авах боломжтой. За энэ жишээлбэл энэ хоёр нь болохоор хоёр ширхэг саний нөгөө warrior нэг юм хоёроор илүү нэгднэ гэж байна. Энэ болохоор доотлын quick хийсэн байгаа энд нь хоёр ширхэг илүү одоо миний ч өмнө 3 байсан шүү дээ. Одоо ингээд 5 ширхэг болсон. Ийм болгоно гэж байна. За тэгээд одоо жишээлбэл одоо эндээс бас санийхаа энэ доотлын star болон warrior-ийн нэмэх юмнууд маань энэ одоо энэ даалгаврыг биелүүлэх үед одоо одоо нэмэлтээр чадварууд өгöd юм гэсэн. Тэгээд одоо эндээс жишээлбэл одоо энэ хаб хийж явах үед тийм шаард өгнө. За энэ шаардаас одоо эндээсээ potation юмнууд авсан дээр энэ миний зөвхөн mighty potation юм shiny potation зүгээр. За энэ дээр яаж авах вэ гэвэл одоо энэ харагдаж байгаа. Энэ одоо 23 цаг 35 минутын дараа энэ хаалга нэгдээд за энэ болохоор 5 минут үргэлжлэдэг. Цаг болгоны эхний 5 минут үргэлжлээ. Тэгээд 5 минут болоод хаагдчихдаг. Цаг тэр нэг нэгдэн. Тэгээд тэр нэгд үед хэдэн ч удаа орж болно гэсэн үг. За тэгээд эндээс нөгөө нэг relic code авчин. За энэ ихнийх нь болохоор 30-аас дээш явах юм бол юу онж гэж байна. Damage-ний relic онж ирнэ. Энэ болохоор boss алж байгаад item илүү онж ирнэ. Энэ warrior дарж байх үед одоо дарж байх үед илүү наах нь илүү хурдан онж ирнэ гэж байна. За ер нь тэгээд энэ 2 дугаар арал нэм юм байна. За 3 дугаар арал нь санд village. За санд village дээр одоо энийхэн ганц quest хийж байгаа гэж дөө том boss-аас гэж өөр юм байхгүй. За эндээс quest авлаа. Шууд дээшээ чигээр нэмслийн уртал тарж байгаа том арлын яг энэ гол нь байгаа шүү. За яг энэ гол нь борооч игээд boss байгаа. Бас заадаг ч очиж таруулж байгаа хөө. За тэгээд дараагийн арал нь болохоор One-Piece арал. One-Piece арлын жижиг boss том boss-ын бас заагдчих дөө. За жижиг boss нь болохоор шүү дээ. За том boss-ын хэлхээс заагдчих. Энэ одоо quest авлаа. Шууд энэ дээр чинь ингээд том юу гэх арал юм уу юу гэх юм байгаа тийм. Яг энэ дээр байгаа. Амар байгаа шүү. 60 билионч гэсэн баха. Жижиг boss нь энэ доор харагдаж байгаа. Энэ юм дээр байгаа шүү. Арал дээр байгаа шүү. За ийм хоёр тустай юм гэдэг юм. Арал дээр тийм. За дараагийн нь болохоор Rain Village. За Rain Village дээр болохоор нэг юм өөр болсон байна. Red маань арай өөр шинжлэгдсэн гэх юм уу юу гэх юм болсон. Rain Village-ийг Red нь болохоор 3 хэсэгтэй. За энэ нь болохоор байнгын идэвхтэй байдаг. За хоёр дахь нь болохоор за цаг болгоны 20 минутаас 40 минутын хооронд энэ хоёр дахь нь нэгдэн. За орохын тулд мэдээж 14 сая power гэх юм уу юу таах хэвээр. Тэгээ нийт damage-ийн юм тийм байх хэрэгтэй. За тэгээ гурав дахь нь болохоор одоо тэр яг энэ хоёроо дуусны дараа залгуулад 40 минутаас ахуулаад одоо цаг эхний цаг юу гэх юм дараагийн цаг нэгдэх юм уу гэдэг 20 минут л үргэлжлээд нэгддэг. За тэгээд одоо энэ quest нь болохоор арал нь бол quest-ийн boss нь болохоор за энэ одоо харагдаж байгаа энэ доороо жижиг boss байгаа юм. Яг энэ одоо энэгээр чигээрээ гараад баруун эргээд за тэгэхээр энд ингээд boss нь ингээд хүмүүсээс ангой хацаад ичдэг дөө. За энэ арлынхаа нөгөө би юунуудаа оруулаад цохоо. Арал болгоны юм. Secret гэдэг. За тэгээд хамгийн сүүлд гарсан арал. Хамгийн сүүлд гарсан арал. За энэний юуг нь заалж байна. Boss нь. За эндээс дээшээ чигээрээ гараад яг чигээрээ ингээд урагшаа яваад хахад энэ доор бас анд шүн гэдэг хүмүүс юм дөө. Энд ингээд хамгийн том boss байгаа тийм. За тэгээд дараагийн энэ арлын жижиг boss бас их нууцлаг чигээрээ яваад хараад энэ том голын том ордон маягийн байна тийм. Энэ хэсэгт байгаа шүү. За гүүр гараад байна. За тэгээд тэр доор red нэ. За тэгээд дараагийн юм чинь юу вэ? Тийм. Энд юу вэ? За half day гэх юм одоо арал гэхээс илүү. Тийм challenge маягийн гэх юм уу? За энийг болохоор нийгэм тал болохоор юу K хэрэг болдог. K нь болохоор нөгөө алуудын жижиг boss, том boss гэдэг хамаагүй энэ K хэрэг болно. За тэгээд энэ K нь болохоор тий хит явдаг юм байгаа би сайн мэдэхгүй байна. Лавдаг надад 3 2 байгаа. 2 нөхөр нэгээс 1 3 2 байгаа. За тэгээд одоо энэ сүүх тэрийг хамгаалаад яваад юм байлдаг юм байдаг шүү. За тэгээд item маань best item энэ одоогийн сүүлчмэл хамгийн их лак нэмдэг хувцас энэ. Тэгээд sword байна. Энэ sword нэгтэй сая сүүлийн арлын том boss sword damage арай л гүцэхгүй. За энэ юу вэ? Гоё өөрийнхөө гоё профайлыг илүү гоё харагдуулсан юм артлын background байна. За тэгээд чинь тий өөр нэг тайлбарлаад байгаа байхгүй. Тэгээд гоё ингэ хүмүүсийн leaderboard нь ингэж гоёор харагдсан энэ зургийг авчаал. За нэг тэгээд иймэрхүү байна да. Тэгээд чадхаараа тодорхой тайлбарлах гэж хичээлээ. Тэгээд энэ бичлэгийн илүү гоё нарийн одоо ямар item яа тэгээд одоо гоё item-уудын combo идрүүдийн би гоё хүсэх юм бол энэ бичлэгийн дээр доор коммент хийх хүсэх юм бол би гоё дараагийн бичлэгийн дээр заагаад өгөө. Тэгээд тэгээд энэ мөртлөгдсөн баярлалаа. Тэгээд
За тэгээ баяртай.